Оосон чанартай хамгийн амьдны оосон чанартай зайн хэд хамтдаа байн хөвчөөр зэрэг манай сүмд хөвчөөр байн хөвчөөр амжилттай байн хөвчөөр за амжилттай байсан байн хөвчөөр бас орон нутгийн сэтгэлийн хамтраас өрөвч амжилттай байгаад шашны суудлыг хамгийн сангаас болгоомж чадсан бол заалаа заач ирсний дараа сүсгэн хамтраа бүхэн судраас нэг нэг гарэц нэ амжилттай гэдэг хаваалаа уцаагаар Thank you.